эрүүл мэндийн яам, эрүүл мэндийг дэмжих сан үзүүлж байна. Тамих ба архаг бронхит. Архаг бронхитийн гол шалтгаан нь тамих болон тамихны утаа юм. Архаг бронхит нь гуурсан хоолой өрөвсөж, өтхөн идээрхэгээ цэр ихээр ялгаруулдаг амьсгалын замын өвчин. Архаг бронхит гэж юу хэлээд байгаа вэ гэхээр эдгээр агаар дамжуулах замын маань гуурсан хоолойнууд архаг байдлаар өрөвсөөд, за тэгээд явандаа өрөвсөл байнга ингэж явсараа байгаад эмгэг бүтцийн өөрчлөлтөнд ороод зузаараад, хөөж хавагнаад, ялгарсан шүүрлэрээ бөглөрөөд ирэхийг бид нар архаг бронхит гэж байгаа юм. За ингээд тамхитай холбоотойгоор гуурсан хоолод ханан зузарчихсан, сас бүрхүүл нь хөөгөөд хавгалчихсан, шүүрл ялгаруулдаг эсвүүд маань хэмжээгээрээ томорчихсон байдаг учраас их хэмжээний шүүрл ялгардаг буюу цэр байнга ялгараад байдаг, аманд нь байнга шүс ихээр үүсээд байдаг. Тийм учраас одоо тэр тамхичин хүмүүс маань ил задгай нус цэр шүлсээ хаях тохиолдлууд бас их байдаг. Ихээр хани алгаж амьсгалахад бэрх болох бөгөөд өвчин үүсэх гол шалтгаан нь тамих байдаг. Архаг бронхит нь урт хугацаанд бүрэн эдгэрэхгүй хани алгаж зовиуртай байсаар байна. Тиймээс архаг бронхитийн үед гуурсан хоолын өрөвслийг дарж, эдэрхэг зүйлийг арилгах эмчилгээ хийгддэг. За, тамих одоо яг хавдар үсэхээс гадна бас зүгээр өрөвслийн болон харшлын гаралтай өвчнүүдийн бас шалтгаан болдог гэж байна. Гуурсан хоолой өрөвсөж байгаа архаг бронхит гэдэг өвчин байдаг байхгүй. Тамих татдаг хүмүүс архаг бронхит гэдэг хошгүй байна гэж байхгүй. Толгой дараа архаг бронхит гэдэг өвчин. Энгийнээр ярих юм бол салт бүрхөвчин, хэвийн салт бүрхөвчин солигдоод эдэрхэг болоод уян хатан чанараалд бүтцийн өөрчлөгдөж үүсдэг. Тэгэхээр хүмүүс өглөө босоод тамих чинь өглөө босоод батал их цэр ялгардаг шээ. Хэвийн сайхан салбар хүчин л ерөөс өөр эдэсээр солигдож ирэх гэсэн үе явж байгаа алдагдаад тэгээд бүтцийн өөрчлөлт ороод байнга эдээ салс шалгах явдал болдог тийм ингээд бүтц болд юмаа гэж ойлгож байна. Архаг бронхитийн шинж тэмдэг ханиалга, хуурай ханиалга, цэртэ ханиалга зэргийн алил нь ажиглагдаж болно. Ханиалгах үед цээж хөндөрлөж гэдэсний булчин өвдөх, ханиалга дарагдахгүй байсаар ухаан алдаж унах, астмын гаралтай бронхит туссан бол амьсгал давхцсан. За, бүтцийн өөрчлөлтийн тухайд ямар шоу байдалтай болох вэ гэхээр, за ер нь бол тамхиг нэг 5-10 жил татлаа гэхэд гуурсан хоолон хан нилээн зузаарч өгдөг байгаа. За тэгээд сас бүрхүүл нь хөөж хавагнаад шүүрл ялгаралт нь их болдог. За үүнтэй холбоотойгоор нөгөө архаг тамхи татдаг хүмүүс маань байнга ингээд ханиалгаад яваад байдаг. Ханиалгахад нь хар өнгөтэй юм уу, сасархаг тийм цайвар цагаан цэр байнга гараад яваад байдаг. Түүнийгээ одоо ил задгай хаях тохиолдлуудаас манайханд их байгаад байдаг. Тэгэхээр байнга ханиалгаад цэр гараад яваад байдаг байна гэдэг маань энэ бол гуурсан хоолон архаг өрөвслийн буюу архаг бронхитийн эмнэлзийн хамгийн наад захын жишээ болж гарч ирж байгаа. Уушигны архаг бронхит нь уушигны бусад халдвар авах эрсдэл үүсгэх бөгөөд улмаар уушигны хор тавдар тусах нөхцөл болдог. Уушигны архаг бронхиттэй бол тамих татхаас эрс татгалзах хэрэгтэй. Архаг бронхит үүсгэгч нь стрептококк, стафилококк, микоплазм зэрэг 10 гаруй төрлийн нянгууд байдаг. Халдвар үүсгэгч нян дээр нэмж дараах нөлөөлөх хүчин зүйлс хавсарснаар гуурсан хоолойн архаг өрөвсөл нь даймжирч хүндрэх, сідрэх хандлагатай болдог. За тэгээд тэр маань яг сідэрч гарч ирэх юм бол эмчилгээний талаар яригдана. Боёо сідэрнэ гэдэг маань юу хэлж байгаа вэ гэхээр ханиалгаад, амсгаадаад, цэр гараад. Ялангуяа цэр нь одоо шар өнгөтэй юм уу, ногоон өнгөтэй, за тэгээд эвгүй амттай, үнэртэй болоод ирэх юм бол архаг бронхитийг бид нар сідэрсэн байна гэж үздэг. А зүгээр ганц нэг ханиалгаад ч юм уу, ямар нэгэн зовур өгөхгүйгээр явж байгаа архаг бронхитуудыг бол бид нар оролдохгүй. Энэ үед бидний өгөх зөвлөгөө бол цэвэр агаарч сайнгаар амьсгалын дасгал хий, усан спортоор хичээлэл, за магадгүй тэр уушиг цэвэрлэх цай бүтээгдэхүүнүүд гэж байдаг тэднийг хэрэгжилж болно. За тэгээд хаяа нэг ингээд хоол аманд нь цэр тэглээд
өглөөдөө хохорохгүй нэг гарах бох гэж зэрэг хайхаар оролцчих гэн хүмүүс маань архаг бронхитэн сэтрэх гээд байна гэсэн. Тэгэхээр энэ үед нэг цэр хохолдог, шингэлдэг эмнүүдийг хэрэглээд цэрээ нашаа гаргаад авах юм бол ууршиг тэмрэлгээ болоод яваад байна гэсэн. Тамхины утаанд формальдегид, уретин, бензопирен, никотин, фенол, винил, радио идэвхтэй полоний 210, никель, азотын эсэл зэрэг 2000 орчим химийн бодис агуулагдсан хортой нөлөө үзүүлэхийн зэрэгцээ эдгээр бодисуудын уушгинд орж задарсны дараах завсрын бүтээгдэхүүн нь амьсгалын замын салст бүрхүүл ба жижиг судаснуудын хучуур эдийн эсийг ихээр гэмтээдэг. Нэг ширхэг тамхи татхад хүний амьдрах хугацаа 5.5 минутаар богиносж, тамхи татдаггүй хүнтэй харьцуулахад 15 жилээр богино насалдаг. За, сас бүрхүүл хөөж хавгнаснаар ямар байдал үүсдэг вэ гэдэг нь гурсан хоолон хаан маань л одоо зохих хэмжээний өөрийн гэсэн диаметртэй чөлөөтэй зайтай байж байгаа. Үүгээр агаар орж ирдэг. Буцаад эндээс маань агаар чөлөөтэй гарч явах хэвээр. Гэтэл энэ сас бүрхүүл маань хөөж хавгнаснаас болоод гурсан хоолон тэр том чөлөөтэй зай маань нарийсаа тахилдаг. Тэгэхээр тухайн хүний маань гаднаас авах агаарын хэмжээ багуулчин буцаага түүгээрээ авсан агаараа гаргая гэдэг нь авсан шигэ чөлөөтэйгээр гаргаж чадхаа болж эхэлдэг. Үүнтэй холбоотойгоор амсгаадах цай өөрөө бий болж идэг. Архаг бронхиттэй хүний зовур, ханиа алгах, цэр гарах, амсгаадах гэсэн үндсэн гурван шинж тэмдэг илэрнэ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тодорхойлсноор жилд 3 сараас доошгүй хугацаагаар цэртэ ханиалгаж, тэр нь 2 жилээс багагүй хугацаагаар үргэлжилсэн тохиолдолд архаг бронхит гэж үздэг. За, тэр шүүрлийн булчирхаанууд томроод шүүрэл ялгаруулдаг эсүүд маань хэмжээгээрээ томроод тоо нь алшроод ирдэг. Үүнтэй холбоотой юу болох вэ гэхэлэр их хэмжээний цэр салт ялгараад эхэлдэг. За, ингээд нөгөө ханан зузаарчихсан, диаметр нь нарийсчихсан ийм нарийнхан байхад нөгөө цэр салт нь гарч чадахгүй тэндээ төвчөгддөг. Тэрнээсээ болоод өтгөрдөг, шин чанарын өөрчлөлтөнд ордог. Бидний эргэн тойронд амсгалж байгаа агаар дандаа л ним бактериар дүүрсэн байдаг учраас нөгөө ялгарч чадахгүй цэрэн дээр мань 240 ним бактери халдвар ороод ирэхлээр өнгөн шар болдог, ногоон болдог, үнэртэй амттай цэртэй болж эхэлдэг. Ингээд нөгөө ханан зузаараад сас бүрхүүл нь хөөж хавгнаад диаметр нь нарийсцсан байхад энэ өтгөн цэр мань нөгөө гурсан хоолойг юм аваачаад бүгэлчдэг. Ингээд бүглэрснөөс болоод гаднаас агаар орхоо болно, алсан агаар нь буцаж гарахаа болоод бүглэрэл үүсч эхэлдэг. За, энэ бол нэгэн одоо тамхичтад гарах нэгэн хожуу үеийн хүнд үеийн шинжүүд болж орж ирдэг байгаа. Архаг бронхитийн бүглэрэх хам шинжийн үед гуурсан хоолойн салст бүрхүүл өрөвсөж, ханиалгах рефлексийн бүсийг цочроосноор хусаж байгаа мэт хүчилсэн ханиалгалт үүсдэг бол гуурсан хоолойн агчилтын үед ханиалгалт гинт эхлэн 30 минутаас 1 цаг хүртэлх хугацаагаар удаан үргэлжилдэг. За, ингээд архаг бронхит бол ерөнхийдөө хүн болгонд байна гэж үзэн. Үнийг бас их манай хүмүүс асуудаг. Архаг бронхиттэй л гэдэх ингээд зүгээр яваад ич болох юм уу гэж асуугаад байдаг. Тэгэхээр энэ бронхит гэдэг маань заавал тамхичтадтай гэхгүйгээр энэ агаарын бохирдол, утаа, тоос тоосонцор, ажлын нөхцөл зэрэгтэй холбоотойгоор амьсгалын замаар орж ирж байгаа тэр гадны янз бүрийн хортой бодисууд маань, химийн янз бүрийн бүтээгдэхүүнүүд маань гурсан хоолойг ингээд байн гарах байдлаар цочроогоод байхыг л бид нар архаг бронхит гэж нэрлэдэг. Тийм учраас энэ сүүлийн хэдэн жил утаа унараас бид салсангүй өвөл хүйтэн сэрүүнд бол байнга утаатай байла. За, тэгээд зуны улиралдаа нэг арай гайгүй болох юм. Тэгэхээр энэ утаа унартай холбоотойгоор, энэ агаарын бохирдолтой холбоотойгоор монголчууд ингээд тэр чигээрээ ерөнхийдөө архаг бронхит буюу гурсан хоолойн архаг үргэлжлэлтэй болцсон байгаа. Архаг бронхиттэй хүмүүсийг тамхинаас эрс татгалзахыг эмч мэрэгжилтнүүд сануулсаар байна. Мөн амьдралын зөв хэв маяг дасгал хөдөлгөөнд тогтмол хийж байх нь архаг бронхитийн эмчилгээний чухал хэсэг болдгийм. Хүүхэд бид эрүүл, аюулгүй, цэвэр орчинд амьдрах хэрэгтэй. Тиймээс томчуудаа бидний дэргэд бүх тамхи татаарай.